унаатагатай холбоотой. А нөгөө талаар бол манай Монгол улсын маань энэ салбарын эрх зүйн орчин үнэхээр одоо шаардлага хангахгүй, эрх зүйн орчин үнэхээр доголдолтой. Ян зүрийн одоо тэр уул уурхайн салбарын хөгжилд саад болсон ийм олон заалтуудтай хууль эрх зүй байгаатай холбоотой. Тэгээ энэ хоёр байдлаас болж одоо энэ уул уурхайн салбарын үйлдвэрлэлийн хэмжээч багассан байна. Энд одоо хөрөнгө оруулж байгаа тоо хэмжээч багассан байна. За мөн энэ чуулганы үеэр оюутлахаа компани ерөнхийлөгч бөгөөд гүйцэтгэх захирал Камеро Макре оюутлахаа бүтээн байгуулалтын талаар илтгэл тавьснаас гадна ажиллах өгөх гэж байгаа.